эхний мэдээллийг танилцуулъя. Барилга хот байгууллалтын сайд Мөнхбаатар барилгын зураг төслийн компаниудын төлөөлөлтөд уулзалт хийлээ. Уулзалтад барилга хот байгууллалтын яам барилгын хөгжлийн төв болоод холбогдох албаныхан ирж мэдээлэл солилцож, Ахмад инженерүүдийн туршлагаас хуваалцлаа. Улаанбаатар хотод болоод орон нутагт баригдаж байгаа барилгуудын зураг төслийн ажлыг хийж хэрэгжүүлэхэд нарийн мэрэгчлсэн боловсон хүчний нөөц тотмог байна. Мөн улсын төсвийн хөрөнг оруулалтаар баригдаж байгаа барилга зураг төсөл гаргахгүй барилгын ажлыг эхэлж байгаа асуудал их гарч байна. Тиймээс эдгээр асуудлыг шийдэхин тулд зураг төслийн компаниудын харилцан уялдаа холбоотой ажиллахад түлхэц үзүүлэх зорилгоор барилга хөгжлийн төвийн салбар нэгжүүдийн нэгтгэн хот байгууллалт зураг төслийн институтыг байгуулжээ. Социализм үед 1972 онд улсын барилгын зургийн төв институт байгуулагдсан байсан л да. Тэнд бол 86 гаруй хүн ажилладаг. Тухайд бол Монгол их бүтээн байгуулалтууд Монгол улсыг бүгдийг цогцоор нь төлөвлөж бүх асуудлыг цогцоор нь харж зурж хийдэг байсан. 1990 оноос одоо нийгэм өөрчлөгдөж бүх юм задарсан л да. Одоо байгаа манай зургийн компаниуд болохоор 3 чиглэлээр зураг хийж байгаа. Барилгын зураг, өсөлтийн зураг, шугам шүлжийн хот төлөвлөлтийн. Яг нь тусгай зөвшөөрөлт 200 гаруй аж ахуй нэгж байгаа болож зургийнхан маань чадахчих, зургийнхан маань одоо өсөх хэрэгтэй болж байгаа. За мэдээж төрийн хэмнэлтийн хуулийн дагуу байгаа учраас бид барилгын хөгжлийн дотор өмнө байсан газар хилцүүдэд нэгдэх байдлаар энэ институтуудыг гаргаж ирж байгаа. Тэгэхээр энэ институт одоо цаашдаа биеэ дааж нөгөө зургийн үйл ажиллагаа маань хувийн компаниуд хийж байгаа учраас эдгэртэйгээ нийлж бүтээн байгуулалт бид нар хийх гэж байна. За манай барилгын салбар бол салбарт бол одоо 100% зургийн компаниуд маань бол өөрөө 100% хувийн компаниуд байгаа. За энэ зургийн компаниудын чадамжийн асуудал бол бас нэлээд яригдж байгаа. Боловсон хүчний асуудлууд. За энэ зургийн компани маань барилгын салбарын одоо үйл ажиллагаа хэрхэн байгаас шалтгаалж эдийн засгаас шууд шалтгаалж бас ингээд хамааралтай байдаг. Улсын төсвийн хөрөнгө оруулалт За барилгын салбар доголдоод ирэх юм бол гагаад бас нөгөө зургийн компаниуд маань хийх ажлуу болоод ингээд боловсон хүчний нөөц бололцоо бас тасалдсан ажлууд бол байгаа. 12 оны хямралын үед бол яг зургийн компаниуд маань ажиллаждаг болсон. За 16-аас 7 оноос эхлээд улсын төсвийн хөрөнгө оруулалт дээр хувийн хөвчлийн барилгууд ингээд сэргээд ирэх. Тэрийгээ дагаад бас зургийн компаниудын маань чадамж сайжирч ирж байгаа. Тэгээд энэ зургийн компанийн ажилчдын чадамжийг сайжруулахад одоо 1-2 сарын дотор ингээд сайжирчдаг асуудал биш. Уус бас энийг бодлогоор ингэж одоо хувийн хөвчил зургийн компаниудаа дэмжижээж бас боловсон хүчний нөөц бололцоо одоо гарч ирэх ёстой гэж хардаг. Зураг төслийн компаниуд өөрсдийн гэсэн салбар чиглэлээр буюу барилга, угсралт, хот байгуулалт гэсэн чиглэлээр зураг төсөл гаргадаг. Харин тэдгээрийг бүхэлд нь хамарсан улсын хэмжээнд томоохон бүтээн байгуулалтын аж төсөл хэрэгжүүлэхэд тийм хэмжээний олон талын зураг төслийг хэрэгжүүлдэг компани ховор байна. Тиймээс энэхүү шинээр байгуулагдсан институтын зорж байгаа ажил тухайн салбарын хөгжилд томоохон түлхэц үзүүлэх юм.